Монгол Улсын Зөвхийн Газраас хуралдаж улсын хэмжээний өндөржилтэн бэлэн байдлыг цуцлсан. За бүсад бүх одоо байгуулгуудын үйл ажиллагаа хөвийн горомжилжүүлсэн төлөвлөгдүүлээ. Өнөөдөр аймгийн онцгой комис хуралдлаа. За Монгол Улсын Зөвхийн Газрын тогтолоор хөлийн бомтууд бүх аймгуудын дараа нарт бол өөрчлөлт өгсөн байгаа. Онцгой комис сте энэ нь үхээр зэрэг булган бомт бол импорт бол эхэлсэн. Экспорт бол одоо нэлээд оны өмнөөс бол яваад яваж байгаа. Хатимчраас нэгдүгээр тул бол яг хилийн бүс нутагт бол амгийн хэмжээнд бол 15 өдрийн өдрөөс эхлээд өндөржүүлсэн бэлэн байдлыг суцулсан хэвийн горомд одоо шилжүүлж байна бүх үйл ажиллагааг а дээрээс нь хилийн бүс нутаг буюу булган бомбtiin чиглэлд өндөржүүлсэн одоо хэсэгчилсэн өндөржүүлсэн бэлэн байдлыг хэсэгчилсэн одоо зэрэгт бол шилжүүлсэн за энийг бол гардан гүсдэх байгууллагын гайл хилийн зэрэг онцгой байдал цогцолгийн байгууллаг За Яволгийн нэг лаборатори бол эрүүл мэндийн байгууллагаас гаргаад үйн цомон дээр ажилуулна. Ялангуяа нүүрсний экпортыг нэмэгдүүлж байгаа тоол богдуулаад одоо ингээд хил гайлаар барилгын материалууд орж ирэх бас стратеги шин чанартай бараа материалууд орж ирэх да энэ ажиллууд бол явагдаад эхэлсэн учраас а цаашаа а жолоочныг гаргах асуудал мэдээж энэ цоны үйлрэл буюу 3 дугаар сараас эхлээд явагдах бах энэний бэлтгэлийг хангах зорилгоор ПСР-ийг Давгын бичсэрэг бол өндр цомон дээр авах ажлыг бол зохион байгуулахыг чиглэл болгсон. Ийм шийдвэр гарна өдөртөө бол тухайн одоо үс нутд нэг 200-аас 300 хүртэл хамгийн багтаа бол одоо коронавирусын шинжилгээг бол бичсэрээр өгнө. За эрг гарсан тохиолдолд эрүүл мэндийн байгууллаг, мэдгэжлийн байгууллаг бол тухайн хүйд тусгаарлах хилга айл ор нэвтрүүлэхгүй байх энэ арга хэмжээг бол авч ажиллах юм аа. Ийм шийдвэр бол өмнөд гарсан. За дараагийн дугаарт нь Аймгийн хэмжээнд шүлхий өвчин бас гарсан. Өвлжилт зарим сумдад бол одоо ир... нийт эрсдэлтэй гэсэн ийм ирстыл... одоо урт часан прогноз гарсан. Эрсдлийн үлгээ хийхэд за энтээ олбогдуулаад аймгийн нөөцөөс тодорхой хэмжээний өвс төжээлээс харгаа зорилт төд бүлгүүдэд хүргэх ийм шийдвэрийг бол гаргалаа. Одоогийн байдлаар 6 сүн бол шүлхий өвчнөд байна. Энд бол малын тамиртинха муудсан, одоо ялангуяа а вакцины ирэх хөртлөх хязгаарт мтэж энэ сумдууд бол хөндрэлтэй нөхцөл байдал үүснэ. өвстэйч жилийн хамсдл үүснэ. за дараагийн дугаарт бол уулын сумдууд байгаа. мөнхөр хүмүүст. үеийн сумдууд бол бас хөндрэх ийм одоо эрсдэлт өндөртэй байгаа учраас энийг бол эрсдлийн үнэлгээг үндэслээд хамгаалалтын улсын байцагч дүнэлтийн үндэслээд шийдвэр гаргах чиглэлийг бол аймгийн засгийн газар тул зөвшөөрсөн, орон нутгийн тол зөвшөөрсөн ийм шийдрүүд бол аймгаан цогц хэмжс гаргаснаа.